Цусдаг залгалтам бол хариуцлагатай компани гэж байна. За. За ингээд гэргээг нь сарлуулъя. За баяр хүргье. За сайхан уу? Сайн байна уу? За. За. За баяр хүргье танаа. За. За баяр хүргье танаа. За. За сайхан. За сайн байна. За өмнө нь үндэсний бүтээн байгуулалтын шагналд олгодог цагаан сарын өмнөхөн ийм олгодог уламжлал тогтоохоо зарлаг гараад тэгээ хоёр удаа олгосон байх гэж санаж байна. Тэгээ түүнээс хойш олгоогүй байсан. Ер нь энэ морин жил өнгөрч байгаа морин жил бол Монголын хувьд монголчуудын хувьд их тийм сайхан бүтээн байгуулалтын жил байлаа. Тэгээ олон хамт олон олон аж ахуй нэгж олон газруудын олон жилийн одоо хийсэн бүтээлийнх нь үр дүн гарсан. Ийм одоо жил байсан. Тэгээд аливаа одоо бүтээн байгуулалт бол нэг жил гэм үү, нэг цаг хугацаанд шууд бүтээгдэнэ гэж байдгүй. Эхлээд олон жил зүтгэжээж үр дүн нь гардаг ийм бүтээл. Тэгээд энэ жил бас бид нэр арай нэг шинэлэг арга хэрэгэлсэн шалгаруулах гэж одоо салбар салбарын мэрэгжилтнүүд шинжээчд хүмүүсийг авч тэгээд тодорхой одоо шалгуур тавьж хэвлэл мэдээллийнхэн оролцож тэгээд нэг хүн одоо 3 хүртэл ийм бүтээн байгуулалтын нэр хэлж ингэж гаргасан байгаа. Тэгээд тэндээсээ тодорхой саналаа надад ирүүлсэн. Тэгээд тэр саналаас нь сонгож энэ жилийн энэ 3 бүтээн байгуулалтыг нэрлэж зарлаг гаргаж ийм одоо шагналаар шагнах шагнаж байгаамаа гэдгийг хэлье гэж бодож байна. Ер нь цааштай Монголын энэ шагналын хууль тогтоомж янз бүрийн зүйлүүд бас өөрчлөлт орох байх. Гэхдээ энэ бүтээн байгуулалтын шагнал гэдэг бол цаашаа байх болно гэдгийг бас хэлхэн зөв баха гэж ингэж бодож байна. Тэгээд энэ шагнал бол өөрөө энэ хамт олныг энэ бүтээн байгуулалтыг хийхин төлөө зүтгэсэн тэр хүмүүст өгж байгаа шагнал. За намар одоо тариа ургац сураалтын үеэр би бүр өмнө ерөнхий сайд байхдаа 10 жилийн өмнө очиж ирсэн. Сая одоо Гацуурс компани Чинбацаа хэрэлтэй энэ одоо хамт олны ажилтаа бас очиж танилцсан. Үнэхээр үзэх юм их байгаа. Би өөдөө боддгийн ер нь заавал одоо газраа авахж уул уурхаа гэдэг бол одоо бидний явуулах шаардлагатай эдийн засгийн тодорхой хэмжээнд одоо хийх ёстой ажил цаашдаач хийгдэнэ. Гэхдээ энэ нарай багасад тэгээд газар тариалан газрын үржил шим малынхаа үржил шим түшгэлсэн тэр үйлдвэрлэлийн жин цаашдаа илүү нэмэгдэх ёстой. Тэгээд би зүгээр нэг зүйл урайлмаар байгаа. Үнэхээр тариа ногоо тарьж байгаа газар тариалан эрхлэе гэж бодож байгаа мал аж ахуйгаа одоо үржил шимийн илүү өндөр хэмжээнд хүргэе гэж бодож байгаа хүмүүс бол энэ хамт олны энэ гацуур компани хамт олны ажилтаа газар дээр нь очиж танилцмаар байгаа. Ер нь бүгдээрээ туршлага солилцдог хөөч үйдэж тийм байсан. Бүр тийм ажлыг одоо энэ хамт олон зохион байгуулах болох гэж бодож байгаа. Байгуулж байгаа байх гэж найдаж байгаа. Олон хүмүүс ирж үзээд за ийм техник технологи байдаг юм байна. Энэ Монголд таарах юм байна. Ийм сайхан туршлагыг түгээж яваа ийм хамт олоо. Тэгээд өөрсдийн одоо олж байгаа тэр орлого тэр зүйлээ дахиад нэг өөр салбар руу үнэхээр Монголын энэ ирээдүйг авч явах гол нэг салбар уусан энэ салбар руу хийгээд ингээд авч явж байгаа. Тэгээд танаа хамт олны одоо ажил үйлсэд дахин одоо баяр хүргэж талархал илэрхийлье гэж ингэж бодсон юм аа. За манай 4-р цахилгаан станц бол ойлгомжтой. Үнэхээр энэ цахилгааны одоо хүчин чадал нэмэгдэнэ гэдэг бол дахиад олон аж ахуй нэ гэж олон айл өрхийн амьдралыг өөдөн татах дутагдж байгаа ийм ажлыг хийж чадсан. Олон жил яригдсан шүү дээ. Ер нь тэгээд 123 мегаваттар нэмэгдүүлнэ гэдэг бол бараг 4-р цахилгаан станц өөрийнхөө хүчин чадлыг бараг 1/4-ээр нэмэгдүүлж гин гэсэн үг шүү дээ. Яг энэ хэмжээгээр бид нар гаднаас авдаг цахилгаанд өгдөг өгөөд явуулдаг байсан мөнгөө дотоороо хэмжиж байгаа. Тэгээд цахилгаан эрчим хүчний их үйлсвэр бий болно гэдэг олон боломжийг бий болгож байгаа. Би энэ дээр олон зүйлийг нуршиж хэлээд явах. Тэгээд хамгийн гол нь одоо манай хойт их хөршийн Ахмад Уулын байгаль барьж байгаа улсын цахилгаан станц дахиад Оросын холбооны улсын шилдэг тэр технологи турбинаас хэлбэгдсэн тийм ээ. Ингээд бас нэг хамтын ажиллагааны нэг юм бэлэгдэл болж гарч ирж байгаа. Энэ бол бас энэ талаасаа ч их чухал түүхэн ач холбогдолтой. Тэгээ их түүхэн ойгоо тэмдэглэсэн байгаа. Тэгээ танаа хамт олонд бас баяр хүргье гэж ингэж бодож байгаа. За хөтлийн гахиур одоо шохооны үйлдвэр цементийн гахиур гэдэг улсыг бүгдээрээ мэдж байгаа байх.
Тэгэхээр энэ үйлдвэр энэ жил үнэхээр одоо сүүлийн хэдэн жил их том хөрөнгө оруулалт хийж тэгээд их сайхан шинэ үйлдвэрийнхаа нээлтийг өнгөрсөн жил 5 дугаар сарын үед нээсэн шиг санагдаж байна, тийм ээ. Тэгээд маш их олон хэвлэл мэдээллийн хүмүүс очиж олон сайд дарга нар очиж танилцсан. Ерөөсө хүн бүхэн ам сайтай байсан. Одоо манайхан ч их тийм юм өөлөх дуртай болсод байгаа. Очоод өөлөөл муулаад байдгийг. Ерөөсө тэр газар очоод үнэхээр ийм хөрөнгө оруулалт хийгээд ийм үйлдвэр босгоод ингээ монголчууд одоо энэ чухал төвхөд энэ чухал одоо хөгжлийн тулгуур одоо тулгуурт нөлөөлөх ийм одоо төвхөд өөртөө хийдэг болно гэдэг ямар сайхан юм бэ гэж ам дүүр магтаж ирсэн би хоёулаа их баяртай байгаа. Тэгээ тэр хамт олон тэр хүмүүсийн бас хөдөлмөр зүтгэлийг өмнө одоо бид нар урамшуул чагнаж ийсэн. Тэгээ та бүхэн улам сайн цаашаа ажиллаараа гэдгийг ингэж хэлье. Тэгээд энэ сайхан бэлэгтэй өдөр одоо удахгүй цагаан сар маань гарах гэж байна. За өнгөрсөн хугацаанд байсан янз бүрийн одоо санаа оноо зорьсон болох үтхгүй байсан тэр зүйлүүдээ орхиод тэгээд ирэх одоо жилдээ хамаг сайн сайхан авч ороод тэрнийг үргэлжлүүлээд явдаг ийм л сайхан бэлэгтэй ийм одоо өдөр байгаамаа. Тэгээд энэ гурван одоо байгууллагын ард талд олон мянган одоо хүмүүсийн амьдрал байгаа. Олон мянган айл өрхийн амьдрал байгаа. Улс орны хөгжил дэвшлийн одоо ийм асуудал байдаг юм аа. Ингээ та бүхэн цагаан сарда одоо энэ шин жилээрээ цагаан сараараа одоо сайхан золгож тэгээд хамт олондоо өнөөдрийн энэ одоо баярыг хамт олонтойгоо хуваалцаж энэ төрийн их хүндэтгэл энэ төрөөс өгж байгаа гэдэг бол ард түмнээс өгж байгаа. Би бол төлөөлж үүнийг хэрэгжүүлж байгаа юм. Тэгэхээр Монголын ард түмэн та бүхний одоо энэ ажил үйлсийг үнэлж яах гэсэн. Тэгээд энэ үнэлгээг дааж яваараа. Улам их амжилтанд хүрээрээ. Манай хамт олны олон жилийн одоо хөдлөмөр бүтээлийг өндрөр үнэлж өнөөдрийн нэр хүндтэй төрингийн шагналыг хүлээж аваад хамт олныхоо өмнөөс хувьсаа баярласнаа илэрхийлж байна. Энэ манай малчид тарайланчид энэ одоо хөдлөмөр бүтээлийг өндөр үнэлж дотоодын хөрөнгө оруулалтыг дэмжиж дотоодын одоо үйлдвэрлэлийг дэмжиж энэ шагналыг энэ одоо хөдөө аж ахуйн салбарт өгч байгаа шагналаа гэж би ойлгож хүлээж авч байна. Монгол улсын ерөнхийлөг сэлбэгд орж энэ шагналыг энэ хөдөө аж ахуйн салбарт олгосноро 1-4-т нь 3 сая иргэнийхээ эрүүл мэнд хүнсний аюулгүй байдалд нь анхаарал хандууллаа. 2-р нь бол энэ салбар бол Монголын ирээдүй болсон малчид тарайланчдын одоо хөдөлмөрийг өндөрөнд тэднэртэй урам хайрлсан ийм шагнал боллоо гэж хэлэх байна. За баярлалаа. 30 жилийн түүхтэй цэмш хов үлдвэр өнөөдрийг хүртэл ажиллаулж авч ирсэн манай уу уу Ахмад дууд одоо ажиллаж байгаа инженерүүд ажилтан албаа хагч нар мөн одоо үндэсний хөрөнгө оруулагч энэ их том эрсдлийг дааж биднэрт инженерийн шийдлийг гаргаж өгсөн Бэзэмд компани хамт олонд үн дандаа биднийг санхүүгийн дэмжлэг өгч ирсэн Улаанбаатар хотын банкны хамт олонд бидэнтэй ер нь тэгээ дандаа хамтарч ажиллаж ирсэн бодлогын хөв чиглүүлж ирсэн төрийн өмчөө хороо түүний удирдлага уулын байжуулах эрдэнэ төвлөлтөр дархны төмөрлөгийн үйлдвэрийн хамт олонудад өнөөдөр та бидний хамтарч одоо хийж бүтээсэн зүйлийн үр дүнд бид энэ нэр хүндтэй шагналыг аваад байна. Баярлалаа. Манай станц бүдүүрхэ хүчин чадлыг 123 мегаваттаар өргөдөх төслөө мөн амжилттай хэрэгжиж өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчөөс шилдэг бүтээн байгуулалт гэсэн алтан гэрээг авч байгаадаа хамт олонхоо өмнөс баяртай байгаа илэрхийлж байна. За өнгөрсөн 2 жилийн хугацаанд төсөл маань амжилттай хэрэгжиж дууссан. За энэхүү төслийг хэрэгжүүлэхэд яралтай арга хэмжээ авч өгсөн одоо шинжлэлийн засгийн газар дээр нь энэхүү төслийг санхүүжүүлсэн хөгжлийн банкны хамт олон бол энэ төслийг хэрэгжүүлэхэд чухал одоо нөлөө үзүүлсэн. Ингэснээр манай станцын хүчин суурилгдсан хүчин чадал 123 мегаваттаар өсөж байгаа. Ингээд бид нар бол ирэх одоо сар шинэ төрбинтэйгээр бид нар одоо огтж байна.